За дэлхийн бүх улс орнууд, за нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнууд, нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн доктортой хөгжил 2030 гэдэг зүйлийг баталсан. За гол концепт нь юу юм бэ гэхээр ерөөсөө энэ хүйсийн тэнцвэртэй байдал бол хөгжлийн суурь юм а гэдэг гол үзэл баримтлыг баталсан. За энэ үүргийг одоо тэнцвэртэй байдлыг хангах үүргийг дэлхийн бүх улс орнууд хүлээсэн байдаг юм а. Үүрэг хүлээсэн байдаг гэсэн үг. Өчигдөр нийгмийн бодлогын байнгын хороогоор хуралцсан бид нэг асуудлын талаар ярьсан. Монгол улсын олон улстай хийсэн олон талт гэрээ хэлэлцээрүүдийн хэрэгжилтийн талаар, үр дүнгийн талаар бид нар ярилцсан. Бид нар одоо бараг нэр сүрнээс нь сонсоод мэдэх мэдэхгүй маш олон олон талт гэрээ хэлэлцээрүүдийг байгуулдаг. А тэгвэл түүнийгээ үүргээ хүлээдгүү хэрэгжүүлэлтэд бид нар хангах боломжоо тооцдгүй гэвэл хизээч үгүй. Хизээч тийм зүйл байдгүй. Тэгэхээр энэ үүрэг аливаа улс орны өмнө ялангуяа олон улсын давтцанд үүргээ хүлээхдээ хэрэгжүүлэх механизм ойлгодог байх хэрэгтэй. Олон улсын давтцанд амлсан юм бол амлалтынхаа төлөө хичээдэг, зүтгэдэг байх хэрэгтэй улс орноро. Энэ бол Монгол улсын нэр төрийн асуудал. За Монгол улс гэхдээ гендерийн хувьд бол би бас харьцангуй дэвшилтэд үзэлтэй орн гэж бол боддгоо. Гэхдээ статистик харуул хангалтгүй. Олон улсын дунджаас бид нар нэг гол хавьд нь л явж байгаа. А Монгол улс 2011 онд гендерийн тэгш байдлын тухай хуулиа баталсан улсын хурлаар. Тэгээ энэ хууль маань бусад хуулиудын адил батлагдсан хэдий ч хэрэгжилт дээрээ хангалтгүй байгаа. Харин ч энэ удаа улсын хурлын дарга манлайлал үзүүлж улсын хурлаар батлсан юм бол тэр хуулаа хэрэгжүүлдэг байх хэрэгтэй. Бид нар өнөөдөр эмэгтэйчүүдийн асуудал яриагүй. Улсын их хурлаар батлагдсан хууль, нэгдсэн үндэсний байгууллагын нэгдсэн ассамблей дээр хүлээсэн үүргийн талаар энэ гендерийн асуудлыг тавьж ярьж байгаа юм аа. Эмэгтэй хүн ярихаар эмэгтэй хүнийхээ тухай ярих гэж байна гэж өрөөсгөл ойлгож байгаа нь өнөөдөр гендерийн тухай ойлголт хангалтгүй байгаа нийгмийн маш одоо харанхуй гэж хэлмээр юм уу энэ л асуудал юм. Яагаад хүйсийн одоо тэнцвэртэй байдал хөгжлийн гол тулгуур болдго юм бэ? Ерөөсөө эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хүйсийн зөв зохистой харилцаа нь хүний харилцаан дээр, гэр бүлийн харилцаан дээр, нийгмийн харилцаан дээр, улс төрийн харилцаан дээр өөрөө доктортой байж ич хөгжил өөрөө олон талт бодлыг хангаж зөв явдгаал гэсэн ийм энгийн концепт юм аа энэ өөрөө. Бид нар эмэгтэй хүмүүсийн асуудлыг өнөөдөр ч гэсэн одоо шинээр энэ оруулж ирж байгаа төсөл дээр нь он ахиулаад гэдэг юм уу одоо хэрэгжих хугацааг нь хойшлуулаад бас оруулж ирсэн байна. Энэ одоо яг яа гэж өгч байгаа хугацаа юм болоо? Надад бас нэг асуулт байна. Ийм практик байдаг юм уу? Он хугацаагаар ингэж дарааллуулж өсгөх тухай юу нэг юм хуулийн практик байдаг юм уу гэдгийг би нэгдүгээр тасуумаар байна. Хоёрдугаар нь яг үндсэл нь одоо юу юм болоо? Ер нь гендерийн асуудал гэдэг бол хүйсийн тухай асуудал биш. А хэрвээ хүйсийн тухай эмэгтэйчүүдийн асуудал гэх юм бол ер нь Монгол орныг дороотулсан. Өнөөдрийн хүртэл энэ 30 жилд 600 орчим их хурлын гишүүн сонгогдсон бол нэг 40 хүрэхгүй эмэгтэй их хурлын гишүүдээр сонгогдчихсэн. Тэгвэл авилах дэдэгдсэн, улс орноо зарсан, янз бүрийн сам цөлөмсөн ийм одоо эмэгтэй хүн гэж бол байхгүй шүү дээ. Хэрвээ эмэгтэй хүний асуудал юм уу гэж үзвэл гэхдээ би ахиад хэлье. Гендер бол эмэгтэйчүүдийн асуудал ш. Энэ бол хүйсийн тэнцвэртэй байх тухай ийм л одоо үндсэн асуудал юм а гэдгийг би хэлээ. Тэгээ саяныхаа би асуултанд бас хариулт авъя гэж бодож байна. За намагийн хулд асуулт авъя. За анучин гишүүний асуултанд хариулъя. Улсын хурлаас гарч байгаа гол бүтээгдэхүүн бол хууль, тогтоолууд байгаа. За энэ хуулиудад тэр тогтоолуудад ч тэр аливаа асуудлыг үе шаттайгаар шийдэх ямар нэгэн зорилт тавьсан бол түүндээ түүнийг дүгнэх шалгуур үзүүлэлтүүдийг бас одоо тодорхой үе шаттайгаар тэрэндээ хүрч явах тухай зорилтуудыг хуулиар тогтоолоор аль алиар нь зохицуулж ирсэн ийм жишээнүүд байгаа. За тухайлбал хуулийн тухай гэвэл төсвийн тогтвортой байдлын тухай хууль байна тийм ээ. Ирээдүйн үе сангийн тухай хууль байна. Энэ хуулиудад тодорхой одоо жишээ нь тэдэн он гэхэд төсвийн дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулсан үрийн үлдэгдлийн хэмжээ тэдээс хэтэрч болохгүй гэсэн юм. Яг он оноор нь заасан юм шалгар үзүүлэлтүүдийг яг хуулиар хийдсэн зүйлүүд байна. За тогтоол гэж жишээ болгоод ярил
бид нар 20 одоо хамгийн өдрийн ойрхон мэдж байгаа чи 2030 2050 оны зорилтууд байж байгаа. Энэ зорилтуудад за тэгээ гендертэй холбоотой бусад бүхэл урт хугацааны хөтөлбөр зорилтууд дотор бас тэр нь тогтоолоор батлагдсан ч бие хуулиар зохицуулагдсан ч бие энэ дотор ингээд оны заагаад хэдэн он гэхэд ийм төвшөнд хүрнэ гэсэн ийм маш тодорхой заасан зүйл залтууд байгаа. Тэгэхээр энэ бол манай практикт байдаг зүйл хуулиар хүлэн зөвшөөрөгдсөн хэрэгжилж ирсэн практик гэж ялна. Ер нь зүгээр хуулиас гарч байгаа мэдээ төр үйлсэн гол бүтээгдэхүүн бол манай хууль тогтоол бол юуны өмнө үндсэн хуульд нийцсэн байх хэвээр. За бусад гарсан хууль тогтоомжтойгоо уялдсан байх хэвээр. За энэс гол том шалгуураас бусад нь бол улсын их хурл өөрийнхөө одоо эрхийн хүрээнд шийдвэрүүдийг гаргаад явах юм төр их барих дэд байгуулах гэсэн тодорхойлтой учраас эдгээр хууль зорчоогоо хоёрт ийм практикууд байгаа энэ дагуу хэрэгцээ гэдгийг хэлэх байна. За, бүр учир ануу зөвшөөрөл тодруулжсан. За, баярлалаа. Ямар ч байсан өнөөдөр бол төвшөлттэй юм ярьж байгаа. Тэгэд би ахин улсын их хурлын дарга талархаж байгаа илэрхийлээ. Нэгдүгээр нь хууль тогтоогч хуулийн хэрэгжилтийг хянах гол чигүүргээ энэ удаа бол улсын их хурлын дарга манлайлан гүйцэтгэсэн гэж би бодож байгаа. Нэгэнт гендерийн хуулаа баталсан бол үүнийхээ хэрэгжилтийг хангах нь өөрийнх нь үүрэг талаасаа бол маш хариуцлагатай хандсан. Хоёрдугаарт дөнгөж сайхан болоод өнгөрсөн Алтай Дамансан улсуудын гендерийн доктортой хөгжил гэдэг энэ том чуулган бол монголчуудад гендерийн тухай ойлголтыг маш өндрөөр тавьж ойлгуулсан маш том алхам байсан анхааралтай харсан бол тэгэхээр соён гэгээрийн чүүргээ хийсэн улс төрийнхөө манлайлал их хурлын даргаынхаа үргийг бол энэ асуудал дээр амаргүй цаг үед бас ингэж энэ чухал шийдвэр дээр нөлөөлөлтэй ажилласанд нас талархаж байгаа дахин илэрхийлээ. Энэ бол бас түүх бичигдэж байгаа шүү та. Баярлалаа. За, гүшүүд асуулт сууж хариулт авч дууслаа. Тэгээд